хоёр зүйл хэлье. Энэ яг одоо ер нь Улаанбаатар хотын одоо төлөвлөлт одоо энэ их алдагдсан ийм л одоо зүйл дээ. 2000-ад оны өмнөөс тухайн үед бол энэ Улаанбаатар хотынхантай бид нар ч бас холбоотой байсан. Улаанбаатар хотын дарга энэ биш хоч манай сам бүхэн холбооны ерөнхийлөгч бидний хүүхэд байхаас л одоо тэмцээн уралдаанд авч явдаг ийм байсан. Тэгээд энэ хотын улсууд 90-ад оны гэхээр бол хотын одоо олбогдох эрх хүүхэд улсууд бас энэ талаар санал онл бид нар солилцжил байсан юм л да. Тухайлхан бол энэ Улаанбаатар хотынхоо одоо салхины дээр байгаа энэ гэр хорооллуудаа зүүн тийш нь одоо гаргахтай Баганхангай, Баян сум хүртэл одоо гаргаж болох тухай асуудал. За цаашлах юм бол энэ Улаанбаатар хотын одоо шин төвлөрөл шин хот одоо байгуулахтай холбоотой ийм асуудлууд тавьдгэл байсан. Тэгээ харин бүр одоо түүнээс тис эсрэгээрээ энэ Улаанбаатар хотын одоо дид үтсийн нэгтрэлийг сайжруулна гэдэг энэ нэрийн дор ингээ Улаанбаатар хотыг одоо өнөөдрийн ийм дүр зурагтай болгоцсон байхгүй. Тэгээ энэ одоо бодлогоо та нар маань үнэлт дүгнэлт өгдөгөө энийг ер нь одоо өөрчлөх талаар тэгээ ямар шийдвэр гарах юм бэ? Тэгээ манайд ер нь одоо батлагдсан хууль энэ дүрм журам стандарт ийм иймийг бол зүгээр дээгүүр нь эрх мэдэлтэй улсууч тэр за жирийн одоо хүмсүүч адилхан тэрэн дээгүүр одоо жилөөтэй гიშгдэг алхадаг учраас тэгээ үр дагавар нь ийм л өнөөдрийн дүр зургаар гараад байна л дээ. Одоо энэ бол ер нь тун хүнд ийм нөхцөлтэй л байна. Засгийн газрын хурлаар одоо өглөө болгон 30 минутыг энэ Улаанбаатар хотын төгжрэлтэй холбоотой мэдээлэл авах арга хэмжээний чиглэлээр одоо яриад ингээд анхаарал тавиад байдаг. Гэтэл одоо ингээд суур шалтгаан нь одоо энэ 90 оноос хойш ингээд айхтар хүндрүүлсэн учраас энийг арилгахад хүндрэлтэй ийм зүйл харагдаад байна. Энэ дээр одоо нэг тодорхой зүйл хэлэг болцоо байх уу гэж. Дараагийнх нь юм бол түрүү нэг золбоо сайд дурддагдаад өнгөрнөлөө. Энэ газар хөдлөлтөй холбоотой ийм асуудлаа хариуцсан одоо шатар сайдын дэргэд байдгийм үү? Одоо бүр видас статустай агентлаг байгуулж хариуцуулах юм уу? Эсвэл одоо онцгой эрхтэй ийм албаны гэж байгуулж ийж энийг дагнж одоо хариуцахгүй болвол эн чи бол ингээд нэг одоо бидний байж байгаа байдал юм шүү дээ. Энд тэнд нэг очин тэгээ нэг цаг үеийн байдалтай нэг удаа уулздаг, ярьдаг, нэг мэдээлэл солилцдог, танилцуулга хийдэг. За нэг тодорхой шийдвэр гарсан ч тэр шийдвэр нь амжилт бодтоогоор хэрэгждэггүй ийм байдлаасаа болоод маш одоо нөгөө нэргсэн хойно хашгирна гэдэг шиг хүнд байдал руу орох вэ. Энэ дээр одоо байнгын хороо бүр тусгайлан. За нийслэлийн цэцгэр эдийн засаг дэд бүтцийн асуудал хариуцсан нэгдүгээр орлогч сандаг сүрэн дараа хариулъя. Нэг номерын микрофон. За хариулъя. Маш тодорхой асуулт асуусан шүү. Гэр оролттой холбоотой асуудал бас хүндэгж байна. Тэгээд нийслэлийн хэмжээнд бол хот байгуулалтын үндсэн хоёр төсөл хэрэгжиж байгаа. Хот сүрэн газрыг дахин хөгжүүлэх тухай хуулийн дагуу гэр ороллыг дахин төлөвлөлт барилгажуулах, за гэр оролтын газар шинжилэн зохион байгуулах, за ашиглалтын шаардлага хангахгүй барилгын буулан дахин төлөвлөлт гэсэн ийм гурван төсөл хэрэгжиж байгаа. За энэ бол барилга хот байгуулалтын сайдын баталсан журмын дагуу хэрэгждэг. За Улаанбаатар хотын гэр хорооллын бүс нутаг дээр бол нийтдээ 25 байршлын 87 хэсэгчлэн талбай дээр гэр оролтын дахин төлөвлөлтийг хэрэгжүүлэхээр ингээд байршлыг тодорхойлоод эхнээсээ төсөл хэрэгжүүлэгч нар шалгараад ингээд явж байгаа. А зарим байршил дээр бол харьцангуй хүндрэлтэй асуудлууд үүсэж байгаа. Дэд бүтцийн асуудлууд үүсэж байгаа учраас зогсон байдалд орсон. Гэхдээ энэ жил бид нар эдгээр ажлыг бүгдийг одоо нэгтэлж үзээд хамгийн одоо хэрэгжүүлж болохоор одоо дөрвөн байршил дээр энэ ажилдаа идэвхтэй явуулъя. Дээр нь дэд бүтцийн асуудлыг бол зайлшгүй одоо хамгийн ихний ээлжийн шийдвэрлэх гэдэг байдлаар одоо эрчим хүчний яам барилга хот байгуулалтын яам нийслэл хамтраад бол энэ гэр бүлийн дахин төлөвлөлтийн ажлыг сааш явуулахар ингэ төлөвлөж байгаа. Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөн дээр мөн Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх энэ стратегийг боловсруулах талаар бол тусгаад, за энэнийг бол 2006 онд анх боловсруулсан байсан энэ стратеги төлөвлөгөөгөө зайлшгүй шинжилээд явахын зүйтэй байна гэдэг ийм шийдэлтэйгээр ингэ явж байна. За нэмж харуулах юм уу? Тэд түрүүн санал хэлсэн дээр. Та нэмж асуух уу те? За, Батрын гүшүү 1 минут тодруулъя.
А байхгүй байна уу тий? За яг аа. За би түрүүн цаг өгтөө учраас энэ одоо дахин төлөлттэй холбоотой юм дээр анхаарахгүй та нар маань ингээд яг л одоо хууч бахвэдгээр яваад байх юм да. Одоо энэ хойшо энэ 100 айл энэ дэнжийн 1000 төрлөө төлүүлж байгаа тэнд барьж байгаа байшингаа та бүхэн маань хараарай. Тэгээ ямар төлөлт байхгүй зүгээр л одоо дур дураараа аваач тавьчихсан тийм ээ. Тэгээ гаднаа дахиад зогсоол байхгүй талбай байхгүй. Тэгэл одоо хит өндөр барилгажлтын юм юмнууд хийгээл тавьчихсан байхын. Тэгэл одоо энэ юм чи ингээд цаашаага үргэлжлэх юм бол яах. Ер нь одоо манай нийслэл манай энэ Улаанбаатар хотын төлөвлөлтийг ийм одоо энэ бол 90 оноос хойш л одоо загсанбараа галтсан нэг гэдэг юм. Гэхдээ чи хойно урд одоо энэ хойшоо энэ уулын орой дээр очиод одоо газар өгөөд тэрийг нь араас нь дагаад одоо замыг бариад тэгээ уулын орой дээр усан сам байгуулад тэгээ цахилгааны тат ч өгөөд тэгээ тэнд нь одоо сургууль цэцэрлэг имлэг барина гэдэг. Гэхдээ одоо ийм юм гэж ер нь яаж байх вэ одоо? Нүглийнүүдийг гурилаар хорно гэдэг шил юм хийгээ. За, дэлгэц сайхан гүшүү. Асуулт асууя.